Тэгвэл эмчнэр цалингаа 3.5 сая төгрөг болгон нэмэхийг шаардаж 3 дахь өдрөө жагслаа. Хэрэв энэ шаардлагыг биелүүлэхгүй бол багш нарын нэгэн адил ажил хайна гэдгээ мэдэгдэж байна. За тэгвэл эрүүл мэндийн сайд эмч эмнэлгийн ажилтнуудыг жагсаалд оролцуулахгүй байх үүргийг эмнэлгийн дарагт өгсөн гэдэг мэдээлэл эмчнэр ярьлаа. Шаардаж байна. За НТV телевизийн сурвалжлах баг Сүхбаатарын талбайгаас мэдээлэл хүргэж байна. Тэгэхээр эмч нарын хувьд цалингаа нэмэхийг шаардаж өдөр бүр 11:30-аас 14 цаг 30 минутын хооронд чагсаж байгаа. Гэвч өнөөдрөөс удирдлагуудын зүгээс эмч нарыг чагсаалд оролцохгүй байхыг уриалсантай холбоотойгоор чагсаалт нэгдэх эмч нарын тоо цөөрсөн байна. Тухайлбал өнгөрсөн өдрүүдэд өдөрт 300-аас 400 орчим эмч чагсаалт нэгдэн оролцож байсан бол өнөөдөр 200 орчим эмч чагсаалт оролцсон тул чагсаал 14 цаг 15 минут гэхэд ерөнхийдөө тарсан юм дүр зурагтай байна. Ер нь бол дарамт байгаа эмч ажилтнуудыг бол явуулахгүй, гаргахгүй, оролцож болохгүй гэсэн ийм асуудлууд бол тавиад эмнэлгүүд бол ирэхгүй байгаа асуудал бол байна. Гэхдээ энэ бол ерөөсөө энэ ардчилсан оронд бол үзэл бодлоо илэрхийлэх, эрхийн хамгаалахын төлөө жагсаал цуглаанд оролцох, ажил хаялтанд оролцох, үгэн хэлэх нь бол чөлөөтэй, ямар ч хүн чөлөөтэй байдаг. Гэхдээ одоо ийм босромог нийгэм, ийм одоо ардчилсан нийгмийг гажуудулсан ийм нөхцөл байдал бол бий болж байна. Жагсаал цуглаанд оролцохгүй. За энэ жагсаал цуглааныг одоо ус төржүүлж өөр өнцгөөс нь одоо харлуулж ярих ийм нөхцөл байдлууд бол их явагдаж байна. Чи нөгөө намын сонгуулиор гарч иж байгаа сонгогдсон хүмүүс шүү дээ. Удирдлагын баг чинь тийм ээ. Тэрэн дээрээсээ одоо дарамтанд ордог юм шиг байна. Тэгээд ажилчтайгаа явуулахгүйгээд дээрээс нь өөрснөө бас дарамтлж шүү дээ. Харин эрүүл мэндийн яамнаас энэ талаар тодруулахад сайд тийм чиглэл өгөөгүй гэсэн юм а. Эрүүл мэндийн салбарын эмч ажилтнууд цалин хүрэлцээгүйгээс улны төвчөнд амьдарч байна гэдгийг хэлж байсан юм. Тухайлбал эмчхээ эрүүл мэндийн салбарт 20 жил ажиллаж байгаач 1.5 сая төгрөгийн цалин авдаг. Энэ хугацаанд өөрийн гэсэн байртай болж чадаагүй аавынхаа хашаа байшинд амьдардаг байна. Хүүхдүүдтэй ч цаг гаргаж чадалгүй иргэдийнхээ эрүүл мэндийн манаа зогсдог гэдгийг ярьж байсан юм а. Эхний аваан зол одоо ингээд ажилчдаа ч юм хоорондоо үр шир тавиад тавьсан байдаг. Тэрийг нэг дарсан болоо тэгээ нэг байрныхаа мөнгийг өгөхгүй дуусчдаг тий. Тэгээ одоо сүүлийн цалин маань зээлрүүл явчихдаг л да. Тийм тэгээд олон хүүхдээ ханаач хүрэлцэхгүй байна. Тэгээд надаас доош тий хэцүү амьдралтай өчнөө хүмүүс байж тий. Тэгээд тэдрийг харахаар үнэхээр өрөвдмөр идэг тий. Тэрээр мөн эмч нараас ч бага цалинтай хүмүүс энэ салбарт олон ажиллаж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сантай холбоотойгоор иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадахгүй, эмч нар цалингаа авч чадахгүй. Он гарснаас хойш эмч нарын нийгмийн даатгалын шимтгэл төлөгдөөгүй гэдгийг хэлж байна. Иймээс цаашид энэ байдал удаан үргэлжилбэл эмчийн ажил орхих, эсвэл хувийн эмнэлэгт ажиллахаас аргагүй болж байгааг учирлаж байлаа.